Самтгано энэ удаа vlog хийрнэ. Тим fashion type of video хийхэр боллоо. Би одоо энэ Sunday өнөөдөр чинь 5 дахь өдөр. Тэгэн гоот маргааш нөгөөдөр Miami явах гэж Би нэг vlog дээрээ vlog-ийнхаа төгсгөлд mention хийсэн. Тэгээд хоёр найзтайгаа гурлаа бид нэг Miami явах гэж байгаа. Тэгээд би нөгөө паклах хувцас бэлдэнгээ видео хийдэм үү гэж бодоод Miami-д одоо юу өмсөхөө яг миний толгойд бодогдсоныг хідэн outfit байгаа байхгүй юу? Толгойд гоё харагдаад байгаа. Толгойд дотор амар гоё харагдаад байна. Гэтэ яг тэднэрээгээ өмсч үзээг болохоор ямар харагдах юм гэхгүй. Тийм болохоор тэгээд бичлэг хийгээ өмсч үзье гэж бодоод тэгээд бас 100 болж байгаа юм чинь зарим хүмүүс бас гоё 100-ы гоёлогны санаа оноо энэ бичлэгнээс авах болов уу гэж бодоод хийж байна. Тэгээд ёо гар утчлаа. За тэгээд одоо за ямар ч гэсэн би нэг хитэн possible хэрэглэх хувцсуудаа энд үлгэсэн байна. За тэгээд үйдэн даарай. Эхний миний try хийх хувцас болохоор би нөгөө хоёр палаж авсаахгүй сайхан old navy-гээс тийм хоёр палаж авсан юм урт. Нэг нь болохоор амар хөөрхөн summery, нэг нь болохоор зүгээр амар тийм casual. За, өмсч үзлээ. За, энэ эхний dress-ийг өмсчлөө. Би нөгөө left-гээ талхаас салхуураад ингээд өмсчлөө. Энэ dress-ний надад таалагдсан юм нь болохоор Крематай. Тэгээд ийм dress-н дээр би Miami руу зүгээр хин сандал авчихдаг юм гэж үзэж байгаа. Ийм block хийлтэй бүдүүн хөсгөтэй. Тэгээд эвтэйхэн. Тэгээд dress дээр нэг өмсөд. Нуу small size ирнэ. Энэгээр амар тийм сул Нарта ийм юм тэгээд сандалтайгаа хослуулаад гэдэг юм бүс зүтчүүлээ тийм үү? Бүстэй дээр нь уу, бүсгүй дээр нь уу? Арина Энэ dress-н дээр үсээ зүгээр тал болчлоо. За энэ нэг энэ dress-аа. Энэ бас керматайнэн. Тэгээ нэг нэг юм болохоор яг мөрөө ингээд юу очно болно. Одоо нэг мөрөө ингээд уутныг хандхгүй харагдаад мөрөө жоох ингээд доош хөлт байгаа харагдчихад. Гэтэ мөрөө доошч байгаа юм унах гад байгаа юм шиг доошлоод байгаа юм бодох юм. Яг гэтэ нэг хөхөө энэ нөгөө сэлнийхэн секшн дэссэн. Тэгээд нөгөө энэ ганцхан үлдсээс ахгүй тэгээд medium size medium болохоо надад жоох томдоод байгаа. But it's cute. Энэ жоохон жоохон ийм байсан бол гоё юм. За нэг ийм хөөрхөн dress байна. Энийг хэдэн онтой авч явахдаа бас нэг flash dress гэдэг дэлгүүрээд амар гоё болсон. Амар хямдхан байсан энэ шинэ хэрнэ баг хэдийн живсэн бэ баг 100 хэдэх хаа би 25 хараас шүү дээ. Энийг болохоор бид нар бас нөгөө Dior Cafe гэдэг Miami-д байдаг нэг хөрхөн кафед орох таахгүй орно гэж бодож байгаа өдөр. Энийг тэрэнд өмсдөг юм уу гэж бодож байгаа. Би энэ арина өнөө пижама шиг ч юм шиг уур нэг бодлыг зүгээр бич явахад усныхаа усны гадуур ингэ өмсчихэд амар ч юм шиг нэг слиптэй намар зүгээр ингэ нэн дэг юм шулан боллоор
юу? Өглөөлөл эмнийхээ зүгээр баг, фанни пак ингээд өөрчлөлтэй тиймээс кьют. За сая өсөөд юм итчихэд үгүйд ирлээ. Одоо бас нэг ийм дресс байна. Энэ дрессийг гоё тэр нөө maybe тэр Dior cafe cafe гэж Dior cafe ч юм уу альсвал нөгөө динерт өмсч болохоор ч байсан. Бас нэг саяхан нөгөө би ASOS-аас хямдралтай авсан удаас нь ийм юм болсон. Oversized тийм colored тийм эрэгтэй хүний shirt шиг эрэгтэй хүний яг энэ цахтай бодолог шиг хэрнээ тийм oversized t-shirt dress. Би тавчилсан нэр юм. Энийг зөвөр өдөр тутамдаа нөгөө beach мэж явахлаараа бикинигийн хад өөрч юм уу гэж бодсон. Ийм бас option ээ. Энийг зөвөр нөгөө динер үү юм уу? Yes. Тэгээ энэ болохоор угсаа зуны нэг хувцас биш. Гэтэ би нэг нөгөө thrifting хийж байгаа тавсан шьд. Calvin Klein-и in blazer баг шиндү хэрнээ тавч мөч нартай дэсээ хүм. Тэгээ энэнийхэн тавч. Гоёт. Шиндүүр нь $10 харсан. Энэ яг нөгөө office mouse-т ажилладаг хүмүүсээ үл юм өмсч болох юм байна. Эсвэл нэг dinner menu-т орох гэж юм те. Окей, саяны адилхан маркн дээр энэ арай зуны өмд өмсч лөө. Энийг гэдэг өсгийтэй хутлан дээр өмсөх боллоо. Доошоо аамиг жоохон үлмий дээр ажиллаж авч ич. Таартай багхгүй. Яг гэдэг би энийг бол маамид өмсөхгүй байна. Зүгээр ч сайдия. За, саяны адилхан маркн дээр мака талхаас цалхуураад би ийм өмд авсан. ASOS-аас авсаахгүй саяхан тэгээд cargo pants-уд амар модон орж байгаа. Тэгээ би Borong-ийн cargo pants амар сонигтад зин тэгээд finally I found the one I love. Энэ амар гоё ихтэйх юм. Гэтэ би энэ Deadly-ха mask-ийг солилтой. Окей, mask-а солилтлоо. Одоо ийм нөгөө mask-уд амар модон орж байгаа штэ. Тэгээд энэ mask-ны дотор ингээд left зүүн гот left нэмүр гараад идэв штэ. Телевч үдэхгүй олонгууд хүүхний толгоо харагтаад идэв штэ. Гэм болохоор I got a tip for you. Им нөгөө спорт брайд нэрийн дотор идэг им нөгөө зөөлгөрчүүд идэв штэ. Тэрийг мөмдөчдөг байхгүй. Энд я бариу болохоор гаагүй хуулт хийчихдээ юм аа. Надад л хуулт хийгээд идэв штэ. Ань нөх юм аа. See? Одоо no nippies. Nipple харагдахгүй, хөний товч байхгүй, ингээд нэг гэрэлтэхгүй, ялангуяа юм нөгөө биний өнгөтэй үүч юм бол. Тэгээд энэ болохоор би яг нөгөө энэ өмдгийг яг Майами руу явахдаа эйрпорт дээр өмснө гэж бодож байгаа энэ марктай. Тэгээд энэ өмд юм байна. За, эйрпорт дээр болохоор оса жоохон сэрхэн байдаг шүү дээ. Тэгээд бас Майвинд ороод тийшээ жоохон сэрхэн байж магадгүй гэсэн үгнээс нэг цам завч өгнө. Надад 3 опшн байна. Нэг нь болохоор зүгээр юм цахилгаантай oversized hoodies. Хөри нэг нь болохоор юм миний жисэн юм улаан sweatshirt альс юм нэг ус таарал sweatshirt. Энэ гурвын аль нь энэ үгэн дээр зохих юм аа гэдэг.
Энэ бол яг сарал юм борон хоёр амар цогтөг. Юу да. Улаан ч гэсэн компьютер. Яг хэд жижсэн. Миний өмсчтэй. Би аль болохоор overpack хийхгүй, аль болохоор яг хэрэгтэй овцонд авчмаар байхгүй тийм. Одоо ер нь бол хоёр хоногийн юм чинь одоо нэг л хэсгээр хэрэгтэй байна. Энэ үлээ шинээс авсан. Энэ таргатаас авсан. Зүгээр нэг юм таашаад. Яа энэ хоёрыг авчвал илүүтгэх байх юм. За тэгээ хамгийн last look болохоор ингээд зөв casual. Энэ миний хамгийн дуртай oversized t-shirt Star Wars-ийг баг үзчих хэрэгтэй. Энийг аль дээр couple years ago Amazon-аас авчихсан. Тэгээд энэ миний biker short Uniqlo-ийн хэмжээтэй. За тэгээ энэ видеогоо өгөр өндөрлөе. Та нарт энэ видео таалагдсан байх гэж найдаж байна. Хэрвээ таалагдсан бол бас like дараарай. Тэгээд subscribe to my channel. Тэгээд дараагийн видеогоор уулзлаа түр баярлалаа.